Нийслэлхэд үйл ажиллагаа явуулж байгаа 9 одоо аль бие осны зөвшөөрөлтөй модны захвага үүнийг тойрсон одоо бас зөвшөөрлийн бичиггүй бас хулгайгаар мод бэлддэг одоо боловсруулдаг одоо бас жижигхэн цэгүүд бас байсаар байгаа маа. Тэгэхээр энэхүү үйл ажиллагааг цэгцлэхийн тулд нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар болон холбогдох хууль хяналтын байгууллагууд хамтран ажиллаж байгаа. Харин цаашид постер орж ирж байгаа буюу яг орон нутгаас орж ирж байгаа зөвшөөрөлтөй болон зөвшөөрлөгүй модны асуудал дээр бол хяналт тавиан ажиллана гэдгийг хэлж байна. Байгаль орчин ногоон хөгжил аялжуулалтын сайдын тушаалаар хулгай хувьд бас мод бэлтгэлийн үйл ажиллагаатай тэмцэх зарлал гарсан. Энэ хүрээнд мэрэгжлийн хяналтын байгууллага хяналт шалгалт хийж, аж ахуйн нэгжүүдэд шаардлага хургуулж байна. Энэ нь хулгай мод бэлтгэлийн цэгүүдийн тоог багасгаж, энэ төрлийн зөрчлийг арилгахад чиглэж байгаа юм аа. За, байгаль орчин явнаас тухайн жилд одоо бүлэх модны төлөв хэмжээ тогтоож гаргадаг. Хэрэглээний мод, төлөвний мод гэд. Тэр хэрэглээний мод, төлөвний мод одоо орон нутгад хуваарлаад, орон нутгах маань одоо иргэдийн хурлын хуралдаад аж ахуйн нэгжээ хуваарлж өгдөг. Энэс гадна бэлдсэн зөвшөөрөлгүй бэлдсэн модыг хулгай мод гэж байна. Хулгай модын ерөөдөө одоо бүтэц болохоор уулнаас нь зөвшөөрөлгүй бэлдээд тээвэрлээд хот одоо энэ хот суурин газар авч борлуулах ийм гурван зарчим дээр явагддаг. Одоо тээвэрлэх бэлтгэх нэг өөр бид тэндээ уус бэлдгэдэг усуд байна. Тээвэрлэлт нэхэд тусдаа усуд тээвэрлээд борлуулалтнууд иймэрхүү нэг юм үйл ажиллагааны зөвшөөрөлгүй газрууд ирээд бордогддог. Мод бэлтгэхдээ түлээний болон хэрэглээний гэж ангилдаг. Тухайлбал түлээний мод нь 1 метрээс дээшгүй хэмжээтэй байдаг. Харин хэрэглээний мод нь 2 метрээс дээш урттай байдаг. Тэгвэл гарал үүслийн бичгтээ ч нойтон модыг ойгоос бэлтгэж худалдаанд гаргах нь ноцтой зөрчил юм а. Энэ нь ногоон бүсийг үгүй болгох, цаашлаад байгаль орчныг сүйтгэх сөрөг нөлөөтэй юм а. За яг судалгааны хувьд гэх юм бол ерөнхийдөө яг нийслэлийн хэмжээнд бол зөвшөөрөлт яг 9 цаг ажилладаг. А зөвшөөрөлгүй одоо иймэрхүү ажиллаж байгаа юм уу яг үгээр бол тогтоогдсон байхгүй хангаад яг тэр зөвшөөрөлтэй захуудад тойроод жижиг жижиг хэлбэрээр эсвэл зарим болоо мэдгэдэггүй айлын хашаанд аж ахуйн нэгжийн гараашд агуулах саунд байрлаж байгаа юм байна. Байгалийн жамаараа нөхөн сэргэх боломжгүй унсан модыг хэрэглээнд зориулж бэлгэх шаардлагатай ч үүнийг хуулиар нь шийдэж өгч чадахгүй байгаа маа. Өөрөөр хэлбэл хэрэглээнд зориулж нойтон модыг огтлохыг хориглох шаардлагатай. Нийслэлд байгаа модны захуудыг тойрсон бичил мужааны цех нэртэй цэвгүүд ажилладаг. Энэ нь хулгай мод бэлтгэлийг өөгшүүлэх нэг шалтгаан болж байгаа маа. Харин тэмцгийн тулд шалгалт хийхин оронд мод бэлтгэлийг хуулиар нь чангалах шаардлагатайг бодит байдал харуулж байна.